Зээсэн байцгаана уу? Ариун санаа бай. Ёо, бурхан минь намайг хардаа. Би яг баг харж гэнэ оо my god. Энэ яг юу вэ гэхээр хаа уул бишээ. Манай энэ King дотор ус тасарсан зөө халуус. Тэгээ миний угаасаа усанд орох дургу хэлэхүү. Айгуу тийм сайхан шалтгаан болоод ороод ирсэн чинь бас арайчтэй бас тий. Бас юмд хэмжээ зар тоо моо байх ёстой. Тэгээ дээрээс нь заяа. Хилний энд нөгөө нэг юу ядэн штэ. Herpes юу илээ. Ямар ч хилний энд нэг тийм гимтсэн гоё юм ярьж чадахгүй өгч байна. За юу яацгаая. Одоо энэ үс тослогдоод бүр хүн амир юм. Одоо намайг бүхэн арах юм бол бараг цочролд орж ухаалж унах тхүү. Яс үсээ гүлчитэл нь боочоод жим руугаа бишээ. Санжаад орж хоолыг бэлтчихэд жим руугаа очоод амар дасгал хийн зөө. Та нар намайг инстаграмаар дахгүй хүүхдүүд дагаач хүүхдүүдээ. Ягаад гэхээр би инстаграм дээр одоо дасгалууд оруулж эхэлж байгаа. Ер нь оруулаа эхэлсэн. Тэгээд цаашдаа ч гэсэндээ ингээд гой гэртээ хийж болох амархан дасгалууд ч юм уу те. Өдөртөө нэг ийм дасгалыг 20 минут хийчих хэрэгтэй. Гэх мэтчлэн гой дасгалууд зааж байгаа байхгүй. Одоо дээгүр юм зүт. Ёо гэхдээ энэ үсмэс хараачтай арайчтэй. Одоо манай дээр ус тасраад 7 хоног. Одоо би ойрдоо нэгэн тийм амархлын байдалтай байгаад байгаа шүү дээ. Гэхдээ сайхан хөсөн үедээ унтаад хөсөн үедээ сэрэл гол яваад исэн шүү дээ. Тэгсэн чинь нөгөө нэг нойр маань өмнө нь солонгост байдаг шигээ ингээд өөрчлөгдсөн заяа. Өглөө бараг 6-7 молоо гэж унтаад тэгснээ өдөр 1-2 морь гэж сэрээд байгаа. Өчигдрийн хувьд гэх юм бол би ерөөсөө унтаж чадсан. Өчигдөр би бүр албаар тэгж очихгүй юу. Нэг харсан чинь цаг өглөө 8 болсон бид өнөөдрийн өглөө 8 гэсэн үг шүү дээ. Тэнгүүд нь зас энэ чигтээ унтахгүй байжгаад шууд орой олгоод өөрийгөө ингээд нэг тийм амар механикаар бүр ингээд өгтөл нь ядрааж жагаад унтъя та гэж бодоод. Тэгээ хөвччихсэн чинь хальт дог хийчих. Тэгвэл манай хүн босоод үсэт цуулахаар явсан байна. Тэгээд үсэт цуулахаар явсан явгаар би сэрсэн ахгүй юу. 11:30 цаг авсан байсан. 12:30 цаг авсан байсан гэхлээр 12:02 үед сэрээд энэгээр түр санжаа гэж орилж жагаад нойрс сэргээд тэгээ буцаад бид масчаад нэг юм олж идчихээ буцаа хөвтчихсэн чинь бас нэг хальтууг гिचчих. Тэгээ тэгсэн чинь хоёроос ирчих байхгүй. Манай хоёр муур. Ой, сайн байна уу? Ярьцлага авах юм аа. Сайн уу? Таны ах чаа нэ ээж чи тэр ярда. Нүднэ анаа. Ой. Яа ч нүднэ. Нүднэ хардаад байхгүй юу? Ямар ч нэг нь энд байгаа, нөгөөт нь энд. Кофе уугаад цонх ширтсэн чинь шууд ээжигээ санаж шүү дээ. Манай нөгөө анхаад дүүх чинь жудогийнхан секцийнхэн хүмүүсүүдтэй хэр юм бэлтгэл рүү явуулаа хийцээ. Тэгээ угаасаа яаж санахгүй байж чадахгүй ээж аав хоёр. Тэгээ дүүдээр очих гоё бичлэгээд өдрийн туршид ер нь яаж барилддгийг нам мамаг аваа шидэх нү яах нү тэ очоо гоё бичлэг хий. За өхөр алдаж өхөр өглөө. Гэт кофегоо очоод гэс хоолоо идчихэд жим руугаа ороод тэгээд бэлтгэлээрээ уулзцгаая. Өнөө нэг аим шиг тостой өсөө бүр сайхан ингээ гүлчитэл боогоо ичглаа. Тэгээд нарны тосоо жоохон ихтүүлээ цацчих. Гэтэ яах вэ? Хоол болсон. Өөрийнхөө хоолыг идчихсэн. Одоо энийг санжаад орж аваач өгнө. За, юу өмсгөө? Очиж заа гой савн суучаагаад хөлсөө бүр амар гаргаж аваад усанд орноо. Одоо би зүгээр л үнэхээр усанд орохыг үзий яддаг байсан бол одоо би усанд ормоор. Одоо яалч хүнэ жоохон эртөөс өмсгөр жоохон ичдэг насны дээр иччихжээ. Заахан эртөөс өмснө гэхээр ичээд шүү дээ. Баба. Зүгээр гоё байна. Тэгээ ер нь тэгээд нэг хүн анх жимд явахдаа ингээд турыг барий те гоё биштэй болъё, хөөрхөн болъё гэж айгүйх явдаг байхгүй юу? Тэгээ удаа ингээд те 10-аад жил мэл яваад ирэх юм бол эрүүл мэнд өөрийнхөө ингээд сэтгцэн эрүүл мэндэ бодож фитнес рүү явдаг гэж боддоо. Одоо би ингээд жимээ хийхгүй нэг 7 молоо унах юм бол бүр цаанаас стресстэй л юм бол амар стресстэй санагдаад ингэдэг байхгүй. Тэгээ очиод ингээд ямар ч зориггүй шүү дээ. Би тэмцээнд орё гэж байгаа юм уу? Үгүй. Би турыг гэж байгаа юм уу? Үгүй. Булчинтай байл гэж байгаа юм уу? Зүгээр жим дээр очиод сайхан хөдөлгөөнөө хийгээл хөлс мөсөө гаргаал. Ингээ гараад ирэхэд бүр ингээд
Ямар ч стресс болчдөг. Боли. За ордер ядаж хураачихъя. Ажил үс бүтнэ. Хова. Ямар хөө guys зүгээр байгаас тэ маш тайжгүй байгаас тэ тий. Тийм тайжгүй. Зя одоо ишээ хөдөөрөө гараа явцсан. Ээж аав дүүтэйгээ нөгөө эрэгтэй дүүгийнхаа хээрийн бэлтгэл рүү юу ер нь ямар хөө өдөө харахгаа явж ирээд үлээ. Ямар хөө нэг бобор сармагч болсон байгаа нөгөө чарыг. Тэгээд ер нь гадаа нийт юм гоё боромороо ороод тийм гоё тоос мос байхгүй болохоор айгу гоё байна. Тэгээ очиод гэт цөвөн дээр сүтэцээ хийж идэмээр байна. Энэ манай нэг дуунд чинь манай аав. Энэ одоо юу өгөл вэ? Бөөн цас. Одоо энэ манай чинь зүгээр ингээд болгоосаар байгаа болчихсон шүү дээ. Станаас хон дөрөв урдаа. Энэрүүл авах. Энэ цаашаа. Айсад бүр ийж нөгөө Орос руу гарыг. Ям аха. Бүр гоё. Үзэсгэлэн тийм аа. Одоо өвдөө бүрдэж байж шээ. Одоо балаа юм шиг. ёо яг нэг хөдөөний өгөх. Сайн уу? Алло. Папаралцсан шүү дээ. Өнөөдөр энэ нөгөө манай дүү чинь жудогийн секцэнд явдаг байхгүй юу? Юу болох гэж байгаа? Олимпи аврах болох гэж байгаа. Тэгээд тэгсэн чинь ингээд бүх эцэг эхчүүд нь эргэж ирээд тийм эргэлтж болоод байгаа юм уу? Тансаглалж болоод байгаа юм уу? Манай нэг сармагч байгаа нэ. Яаж ч би бүр аим сохорцоо энэ олон тэрсгэн хөөгдүүдээс дүүгээ харахгүй байх юм. Нэг малгатаа байх хэрэгтэй доо. Ямар том нохоо вэ? Энэ анхаа ажиг шиглээ. Гэтэ гадаа амар гоё наа. Бороо ингээд бороо шиврээд. Дүүгээ олчмоор байна. Хөрх юм ба ингээд багш нарын дөрөв мөрөн гэр сурагч нарын нэг 6 цамхаг момхог юм уу? Тэг ингээд нэг цамхагнда долуулаа зургуулаа байд юм байна. Тэг манай та мууч байгаа юм байна. Энийг төхөөрөмт дээрлэгч гинэ гэсэн чи. Хөө. Хөрх. Хөөе мөрөө анх хоёр ээжтэй. Тэр манай дүү. Пат хар болчихно хар. Эдгээр одоо тэг жудааных нь андууд нь. Хөөрх шүү. Тийм байна. Оногнууд нь ингээ хөвчдөг юм байна. Оногнууд. Оног дааг мак. Томроод ирэхээр тийм босоогоор. Сүүл нь хүнтэй морь зэр ярьсан чи морь босоогоор унтдаг ингээ тэгээдсэн байхгүй. Тийм босоогоор унтна. Босоогоор унтж байгаа зарим нь бүр нойроод шүү дээ. Босч ирэхгүй. Босч ирэхгүй. Бүркраад унтаад байна. Тэгээд нэг цаг 30 минут гэж унтаад. Спид л босоод тэгээд дахиж. Зя хэдүүлээ гоё бурито хийцгээе. Бурито хийхин тулд бид бүгдэд ийм энэ юуны гурил гэдэг үлээ. Гамбар. Илдэвтэй гурил. Тэгээд 3 төрлийн соус хийж байгаа байхгүй юу? Би сая ChatGPT-гээс асууж хийж байгаа. Тэрнээс ш би бурито энэ төр ерөөсөө амьдралдаа хийж үзэж байгааг байхгүй. Тийм учраас эхнийх нь менюцтай соус. Менюцтай соусанд нь 2-4 ширхэг сармас, давас, тэгээд 4 албан менюд 4 албаг цөцгий гэсэнтэй. Бид хоёр сая дэлгүүр мэлгүүр гар цөцгий мөцгий энэ төр аваад орж ирсэн байхгүй. Ёо, oh my god, энэ хардаа.
энийг яасан гэж би хүнд юм өргөөд заяа. Тэгээ тэр доош уунахтаа миний хумсыг хойш нь эргүүлээд хиймэл хумс штэ тэгсэн чинь хиймэл хумс өөрийн минь хумстай хойшоо эргээд махна гараад ирсэн. Тэгээд амар хэцүү байгаа. Тэгээд шууд халуун дээр нь би явж наага хийхгүй буцаагаад. Тэгээд нааж дуусчаад би өнөөдөр энэ хумстаа зэрэгцүүлээ бүгдийг аваа хийчихгүй. Тойш нь ингэж гингүүд ингэ салахгүй байгаа таахгүй. Наалтсан юм шиг. Юу ч гэсний 2 хоног үзээд болохгүй бол имлэг очиж хуулуулж авд юм уу яа гэж бодоод байна. Октоудаа энэ урт хүмүүс хийлгэхдээ жоохон бодолтой, анхааралтай, болгоомжтой байх бол сүр сар хийсэн юмуд бол махтаа хойш ингэдэг юм биш үү бурхан. Хүүш бодсноос илүү амар гоё амт гарч ирдэг юм байна. Энэ цавсыг бэлдсэний дараа хайр юу яа? Тэхөө тайгашаарай. Мачид том гамбан зав. Энэ цатыг төгөл. Дараагийнх нь орц болохоор юу юм бэ? Сонгон, авокадо, тэгээд уул нимбиний шүүс орох юм байна. Данч бид тэр нимбиний шүүс аваагүй мартчих. Тэгтээ хийхгүй л байчи. Тэгээд давс, перц, улаан лойл нухат хийх юм байна. Энэ одоо 100 мөн болох нь өөй. Арай хүүтэн үү? 7 сараас амар хална гэсэн. 7 сараас уу? 708 сар гоё гэсэн шүү дээ. Тэгж үзээсэй тэ бурхан минь. Бас ингэж. Одоо манай хүн 7 сарын 1-нд амралтаа аваад бид хоёр хөдөө явна. Одоо би чинь нөгөө нэг өөрөө Монголд байхдаа Монголд ирсэн ч гэсэндээ гээд хөдөө явъя гэхэлэр ингэж идэв гэсэн байхгүй юу? Аста тухтааж усанд орж чадахгүй гадаа мадаа бицсахгүй басахгүй гэх тэг явдггүй байсан байхгүй. Тэг хүн хөгшөрхөөр угаасаа явмаар санагддаг болчдөг юм байна. Тэг одоо энэ удаагийн хөдөө явахдаа би бүр үнэхээр гоё патхар өхөн болно гэж би бодож байгаа. Ер нь тэгтээ хараа хүмүүс нэг за 7 өдөр бүр болий. 5 өдрөч болий. Ядаж нэг 2-3 хоногт нь тасгал хийждэг бол тээ. Тэ. Хэн бол нэг тэгж амар харгалалтанд өртөөд стрессэнд өртөөд байхгүй шүү дээ. Тэ ер нь нэг за 7 хоногийн 3-4 өдөр дасгал ивэл. Хоолтын тал дээр нэг жоохон мэдлэгтэй болж ирдэг. Одоо би харахтаа энэ стрессийг шууд тасгал хөдөлгөөнтэй шууд холбож хараад байгаа байхгүй юу? Шууд хамааралтай шүү дээ. Одоо би ингээл тасгалаа ихгүй 7 хоног юм бол амар стресстэй идэв шүү дээ. Ууралж мурлаад. Тэгээ тасгалаа гэдэг эхлэхээр ерөөсөө уурлахгүй гас. Тийм дэглэн барих тийм хэцүү биш те. Дэглэн барихын талаар чи одоо хүмүүс ингээл заавал таны цээж махал идээл төмөсл идээл ингээл бүр ингээд амар зовж турдаг гэж ойлгоод байгаа шүү дээ. Чи энэ дээр гоё тийм хэцүү биш гэдгийг нь гоё ойлгох шүү дээ. Өдөр болгон нэг хоол идвэл угаасаа хүн идэж штэ залхан одоо нэг идэж чадахгүй. Тэгэхээр зөв хүнсээрээ аль болох гоё сонирхолтой хоолнуудыг бас гүнзтэй хоол хийж идээд байвал тэглэн хоолыг өдрөөлгөө идээд байх боломжтой штэ. Тэгээд энэ үед бол зорилгоо маш сайн тодорхойлох хэрэгтэй гэж боддог. Зорилготой байж ижлэн тэглэн хоол идэнэ. Тэр амар чухал те. Яг яах гэдэг нь тэр зорилгоо л хамгийн түрүүнд тодорхойлох хэрэгтэй. Одоо нэр гоор нь холгоно. Үгүй ш тусдсан ш. Энэ болохоор майнуудтай. Энэ дотроо тэгвэл хараа ахаад өөрсдөө бомбөр хийж. Тэр нь дахиад нэг өөр ш. Дахиад өөр юм. Дахиад нэг өөр байгаа. За энэ дотор нь орох ногоонууд нь бол болцсон. Энэ хоёр соус нь бас болцсон. Үеэс уучлаарай. Тэгээд мах маань болсон. Энэ гамбар маань болсон. За тэгээд хийж үзцгээе. Бийдэ шүү заяа. Маад мөнгөлөг цас байхгүй лэр. Би бол дотор нороо хичүүл тээ.
Энийг хараа угаасаа доот хэсэг нь ингээд номраад идэг болохоор доогоор юм ороод юм биш үү угаасаа. Нийт 9 бурито. 9 бурито тий? 9 бурито хийгээд би 2 хагас нээдээ. Майонез л үлдсэн нээдээ. Тэ сайхан гиз садсан чинь нойр үрээд унлаа. Яг уу анхны удаа хийсэн гэхэд бол маш дайжгүй заяа нэг 10-аас 9 оноо. Бас ер нь дайжгүй шүү. Гурлал жоохон хатууд болсон. Тэгээд жавчны ийшээ ингээд дараагийн бүрэлдэхүүн дээр яг гоё анхаарал амар гоё амттай хийнэ. За тэгээд өнөөдрийнхөө энэ гоё урт бичлэгтэй хамт байсан та бүхэндээ баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Ариун санаа баярлалаа. Нэш. Мөнийг харуулж ирсэн цухтаа badах. Баярлалаа. Дараагийн бичлэгээр уулзъя. Баярлалаа.